Улаанбаатар аймагт сүрэгийн өвчлөл өсөх хандлагатай байна. Өвчлөл өндөр байгаа нь илрүүлэлт сайн байгаад холбоотой гэж үзэж болно. Тус аймагт үзлэг оншилгоог жил бүр явуулын амбалтаараар хийж гүйцэтгэдэг. Өнгөрсөн онд 800 гаруй иргэнийг хамруулснаас 90 орчим эрэг болон сэжигтэй тохиолдол бүртгэгджээ. Өвчлөл аймагын дундчтай харьцуулахад бол өндөр, улсын дундчаас бол арай бага байдаг. За ихэнхдээ одоо үүсээ хувьд бол эрэгтэй хүмүүс илүү өвчлөх хандлагатай байдаг. Одоо 25-аас 45 насны жинхэнэ ажил хийдэг ажил хийх насны хүмүүс бол илүү өвчлөдөг. За ихэвчлэн нийт одоо жил 60-аас 80 одоо хүн бүртгэждэг бол үүний 70% нь болохоор уушны эрэг буюу төрхөц одоо эрэг хэлбэрээр өвдсөн хүмүүс бүртгэждэг бол одоо 30% нь уушны бус эрэгтний сүрээ эзэлж байна. Уушны бус эрэгтний сүрээ дотроо пилорийн шингэн буюу уушны кальтай асны үрвэсэл одоо тунгалгийн булчирхан сүрээ илүү их илэрч байна. Мөн одоо нөлөөлж байгаа хүчин зүйлт нь бол хор төвшил буюу арх тамхины хэрэглээ. Орон нутагт сүүлийн үед гэр бүлэрээ өвчлөх тохиолдол цөөнгүй байна. Тиймээс өрхийн нэг гишүүн өвчлсөн бол бусад гишүүд тогтмол эмчийн үйлчлэгт хамрагдаж, урьдчилан сэргийлэх шинжилгээгч хэвших хэрэгтэй байна. Эрт илрүүлж эмчилгээг тогтмол хийлгэж чадвал сүрье эдгэрдэг өвч юм. Халдвартай хэлбэрийн сүрээр өвсдөн тохиолдол бол гэр бүлээс нь бас 1-2 тохиолдлууд гарч байгаа. Энэ нь тэгээд мэдээж хугацааны явцад одоо илэрч байгаа. Түүнээс бол сүрийн өвчин нь бол удамшдаг өвчин биш. Сүрийн өвчин бол эмчилгээгээ таслахгүй өдр болго уусан тохиолдол бол бүрэн эдгэрдэг өвчин. Өвчний хүндрэлээс шалтгаалж эмнэлэгт 2 ба түүнээс дээш сараар хэвтэн эмчлүүлэх, эмчийн хяналтанд байж зохих гам дэглэмийг сайтар барих шаардлага бий. Мөн иргэд сайн дураараа үзлэг шинжилгээнд хамрагдаж, сүрийн өвчнөөс урьдчилан сэргийлэхийг уриалж байна.